За энэ удаагийн бичлэгтээ бүгдэрээ санамсргүй авсан 3 тонн энд өгөгдсөн байгаа тануудын аль нь дн хуваагдхыг олох тухай хэлбэр тасгал ажилна. За гэхдээ яагаад эдгээр тонн хуваагдж байгаа талар биш харин эдгээр нь 2 5 гих мэтлэн 910т хуваагдх уугүй юу гэдгийг шалгах болно. За эхлээд эдгээр тоонууд 2т хуваагдх эсэхийг шалгая. За сүлийн цифр нь 2т хуваагдж байвал уг тоо 2т хуваагддаг. За энэ хоёр тувагдна тийм эс энэ бол хоёр тувагдна гэсг. За тгийг хоёр тувагдна гэж үзнэ. Тийм эс энэ бол хоёр тувагдна. За өөрөөр тайлбарлах юм бол тэгш та бүр хоёр тувагдна. Тэг бол тэгш та шүү дээ. За иймд энэ нь хоёр тувагдна. За харин үүний ховт хоёр тувагдахгүй байх нэ. Учир нь тавчин сондогтоо тэмээ энэ нь энэ бол хоёр тувагдахгүй. Тэгэхээр энэ чинь хоёрыг биччихв. За 2-т хуваагддах хэсгийг нь харлаа. Одоо 3-т хуваагддах хэсгийг шалгая. За альва то 3-т хуваагдхын тул түүний цифрүүдийн нийлбэр нь 3-т хуваагддаг байх ёстой. За иймд эдгээр тоонуудын цифрүүдийн нийлбэр нь 3-т хуваагддах эсэхийг шалгая. 9 нэмэх нь 5, нэмэх нь 8, нэмэх нь 8. За энэ тэнцүү 27-г нэмээд 9, 9-дэр үсгийг нэмээ 18, 18-дэр үсгийг нэмээ 27, 27-дэр 5-ыг нэмээ 32. За 32 дээр 8-ыг нэмэхэд 40, 40 дээр 8-ыг нэмэхээр 48. За 48 нь 3-т хуваагдана. Гэхдээ энэ тохиолдолд энэ 48 нь 3-т хуваагдана гэдэгт ихтлэггүй байх юм бол эдгээр цифрүүдийн дахиад нэм. За тэгэхээр 4 дээр 8-ыг нэмэхээр энэ манад 12 то тэнцүү. 12 нь харин 3-т хуваагдана тийм ээ. За бүр хэрвээ үүнд бас ихтлэггүй байх юм бол эдгээр цифрүүдийг нэмж олно. За 1 дээр 2-ыг нэмэхээр 3, 3-ыг 3-таагдна. За одоо дараагийн тоог авч үзье. 5 дээр 6-г нэмээд 11, 11 дээр 7-ог нэмэхээр 18, 18 нэм, нэм дээр 1-ийг нэмэхээр 18. Нэм. За эдгээрийн нийлбэр 18 очир 3-т хуваагд תח нь ойлгомжтой. За харин энэ хоёрын нийлбэр 9 болон тийм ээ. За нэг чухал зүйлийг дахин сануулгах юм бол хэрвээ цифрүүдийн нийлбэр нь 3-т хуваагдчих байвал угтаа 3-т хуваагдана. За одоо энэ тооны цифрүүдийг нэмье. За 1 дээр 0-ыг нэмэхээр 0, 0-ыг нэмээд 0, 7-ыг нэмээд 8, 6-ыг нэмээд 14, 14-д 5-ыг нэмэхээр 19. За тэгэхээр 19 нь 3-т хуваагдахгүй. Тэгэхээр энэ тоо нь 3-т хуваагддахгүй хаана. За энэ тоо 3-т хуваагддахгүй. За одоо бүгдэрэг 4-т хуваагддах эсэхийг шалгая. Альвай тооны сүүлийн хоёр орон нь 4-т хуваагдчих байвал уг тоо 4-т хуваагдна. За тэгэхээр сүүлийн хоёр орон нь 4-т хуваагдах эсэхийг олье. За шууд энэ тоог авч үзье. Энэ нь сондгой тоо байна. За энэ нь 2-т хуваагдахгүй тул 4-т хуваагдахгүй гэдгийг илэрхийлж байна шүү дээ. За энэ тоо ихний 4 тооны аль нь ч хуваагдахгүй. За тэгэхээр 88 дөрөвт хуваагд תח хүүхдөтэй. За тэгэхээр 4-ийг үржтгэн 22 гэсэн бодол орж ирж байгаах. Иймд энэ бол дөрөвт хуваагдна. За. За одоо харин үүний хойд за дөрөгийг 15-аар үржүүл 60 байдаг. Тэгвэл 60-д 10-ыг нэмбэл 70 байдаг, тийм ээ? Тиймээс энэ нь дөрөвт хуваагдахгүй. За үүнийг чи өөрөө шалгаад үзээрэй. 70-ыг дөрөвт хуваая л да. За эхлээд 1-ээр өгвөл 30 7-оор өгвөл 28-гэд 2 үлдэнэ. Иймд энэ тоонд 4-т хуваагдахгүй. За, одоо бүгдээрээ 5-т хуваагдах эсэхийг шалгая. За, үүнийг чи мэдчихж байгаах сүлийн ципрентик эсвэл 5 байвал уух тав хуваагдана. Иймд энэ олол тав хуваагдахгүй. За, харин энэ тав хуваагдана. Там үн энэ олоо сүлэн цэприн тав байгаа учраас тавтаагдна. За одоо 6. Альва таа 6-а таваагдхын тулд 2 ба 3-т зэрэг хуваагддаг байх хэрэгтэй. За учир нь ол 6-г анхны таа үржигдэхүүн задалбал за 2-ыг үржих нь 3 болно. Тэгэхээр 2/3-т зэрэг хуваагдчих байх юм бол уг тоо 6-аа хуваагдах нь. За энэ тань 2/3-т зэрэг хуваагч. Тэгэхээр энэ бол 6-аа хуваагдна. Хэрвээ зөвхөн 2-т эсвэл 3-т хуваагдчих юм бол уг тоо 6-аа хуваагдчих чадахгүй. Заавал 2/3 зэрэг хуваагдах хэрэгтэй. За энэ тань 2-т ч 3-т ч хуваагдахгүй. Тиймээс 6-аа хуваагдахгүй. За 9 хуваагдах хэсгийг шалгая л да. 3-т хуваагдах шинжтэй айдл альва тооны цифрүүдийн нийлбэр 9-т хуваагдж байх юм бол л уг тоо 9-т хуваагддаг. За тэгэхээр бүгдэрэг тоонуудын цифрүүдийн нийлбэрийг ээлжлэн олчихсан байгаа. За 48 нь бол 9-т хуваагддахгүй. За энд энэ та 9-т хуваагдах нь. За энэ тооны ховд 18 нь 9-т хуваагдна. Тийм учраас энэ тоо 9-т хуваагдна. За харин энэ тоо нь ховьд шалгах шаардлага байхгүй. Учир нь энэ тоо 3-т хуваагдхгүй. 3-т хуваагдхгүй. Та 9-т хуваагдхгүй гэсэн. Гэхдээ бүгдээ яг шалгаад үзээ. Эдгээрийнх маань нийлбэр нь 19 байгаа. 19 нь 9-т хуваагдхгүй. Тэгэхээр энэ тоо маань 9-т хуваагдхгүй. За ингээд хамгийн зөлд нь 10-т хуваагдах эсэхийг шалгах хөлтлөө. Энэ бол хамгийн амархан. За тэгэхээр тэгээр төгссөн бүх тоо 10-т хуваагдана. Харин энэ тоо маань тэгээр төгссөн мөн ээнт энэ тоо маань 10-т хуваагдна. За энэ та бол мөн тэгээр төгсөөг байна. Тэгэхээр 10 хуваагдахгүй. За үүнийг шалгах бас нэг арга нь альва та 2 ба 5д зэрэг хуваагдж байвал уг та 10 хуваагдна. За энэ нь 5 хуваагдна. Гэхдээ 2 хуваагдахгүй. Гэхдээ тэгээр төгсөн мөн үгүй юу гэдгийг харах нь илүү хялбархан арга байгаад